ГМБ хөтөлбөрийг дуусгасан төгсөгч нь байгаа юм. За, намайг Баянмөнхийн Мөхтüя гэдэг нийгмийн ажилтан мэргэжилтэй тийм хүн байна. За, миний одоо гаргасан амжилт гэх юм бол анх ингээ хөтөлбөртөө орохдоо би яг бүрэн бүтэн биш юм байна. Надад л асуудал байна. Би л энэ хорвоогийн хамгийн хэцүү хүн байна гээд хамгийн их уйлдаг хүн би байлаа. Тэгээд олонний дунд гараад хэдий онлайнаар намайг үзэж байгаа, намайг таньдаг хүн таарсан ч хамаагүй яг өөрийнхөөрөө уйлж байсан. Тэгэхэд Болормоо коуч маань надад "Мөхтөө чи бүрэн бүтэн гэдгээ санаарай" гэд хэлсэн. Тэр хэлэнгүүт нь би ингээд юу бүрэн бүтэн <laughs> яг ингээд зогсолт хийсэн. Тэгээд зогсолт хийгээд амьсгалаа жоохон мэдрээд үнэхээр их тайвширсан. Тэгээд ямар гоё хамт олон, ямар гоё ингээд нэгдвэл ямар хүчтэй юм бэ, эвтэй юм бэ гэдгийг тэр одоо оршихуйгаас одоо Болормоо коучсоор дамжуулаад тэгээд ангийнхаа хамт олноороо бас ингээд хамтдаа суралцаад ингээд явж байгаадаа үнэхээр их баярлж байгаа. Тэгээд намайг үнэхээр 360 градус эргүүлж чадсан. Би яг өөрийнхөө өмнөх Мөхтүягаараа болоод яг жинхэнэ өөрөөрөө оршиж чадж байгаа гэдэгтээ бүрэн дүрэн итгэлтэй болсон. Тэгээд үнэхээр их талархлаа, гялайлаа, гийлээ гэж хэлмээр байна.